sig vi och rådna tjän ansi Herren uns i fereci och gudomuch uns i reget ändig och tjand och min vunchil deb ansom Herren Din dogch gsen bi ariun agchas nuutsar mash ikt bolj isen дорж явахдаа нууцаар яг ингэ болсон. Энэ зөрг хамгийн гол нь чи өнөөдөр энэ гахалт уран бүтээлчдийн үйлс нь харж байгаа дуугийн усаан нүүрэн дээр нь одоо бишигдлаа бид гурийн нүүрлүү харж байгаад гуруудаа дуулсан байгаа шүү дээ энэ чинь тийм. Нэг нь насан даргатай, нэг нь нууцаар хорлоо. Нэг нь Эхитон клаб дээр тиймээс ингэж гуруудаа дуулсан дуугийн бид гурийн нүүрлүү харж байна гэж амлаа. Ямар зөргтэй болсон бэ чи? Аа Wenn die Mutschabe mir Wunschil der Ganzen Wenn die Mähen Nachschiss und Blutursar Onschid und Otros Schamasa Wie schön Wenn's glücklich Таван бүгд групп